Хамтын сурчлагын хугацаа маргааш дуусгар болно. 70-р төрөгт бие даанаар төвшигч хасурын ганхуйг сонгогч бүртээ нэг бүрчлэн уулзах нь түүний онцлог давуу тал юм. Энэ хугацаанд тэрээр 216 км алхаж, 4000 айл өрхөөр орж, 10000 гаруй сонгогчтой бичлэн уулзжээ. Гэтэл сүүл үед сонгуулийн сурчлагын хугацаа дуусах төгсөнтэй холбоотойгоор нэр дэвшигчийг харлуулах гэсэн буруу ташаа мэдээлэл гарч ирлээд байна. Үүнтэй холбоотойгоор нэр дэвшигч хасуурын ганхуйг өрсөлдөгч нартай хандан шударгаар өрсөлдөе, сонгогч нартай хандан сонгуульд хамтдаа хямс тавьцгаая уриалгыг гаргажээ. Ингэснээр иргэд сонгогчдын сонгуулийн мэдлэг оролцоог дэвшүүлэхэд хамгийн том хөшүүрэг болно гэж үзэж байгаа юм. Сүүлийн хэдэн өдөр сонгуульд ялахын тулд гаргаж байгаа авир үйлдэлүүд хэрэгс ирж байна. Та бүхний 10 гарилчин хоцорчод байгаа юм шүү. Залуучууд биднийд буруу үлгэр дуурайл болж байна. Залуучууд бидний ирээдүйд итгэх итгэлийг үгүй хийж байна. Та бүхэн хүн чанараа бит яалт. Ноён ургаа бит явуул. Сонгуулийн маргаашаас амьдрал үржил тэрэ өрүүлжлэн бидний дэлхийд өрсөлт төр өрсөлднө. Монголчууд бидэнд бүгдийн зоригтой, мэрэгдийн ухаантай шин цагийн улс төр хэрэгтэй байна.